өнөөдөр бол бид иргэний үнэлэх дээр нэг 2 үсэг 8 тоотой байдаг. Тэгээ энэ манад үсэггүй 12 тоо болох юм байна л да. Тэр энэ 12 тоог саяны одоо та бүхний тайлбарж байгаагаас ойлгоход бол ямар ч үсэн хувь хүний мэдээллийн нууцлалд давуу тал авчирна гэдэг нэг юм ойлголтыг өгч байна. Тэр үүнхүүдээ иргэний дунд бол энэ иргэний үнэлэх, жолооны үнэлэх солиход их таагүй ханддаг л да. Хин нэг хүний бизнес байна, энийг байн солих ямар хэрэгтэй юм бэ гэдэг ийм зүйлүүдийг ярьдаг. Тэгээд сая яг мэдээллүүдийг энэ тэндээс жоохон оочин соочин авлаа. Энэ иргэний үнэлэхийг 12 тоотой кодтой болгох, энийг солихын ач холбогдлыг 1 2 3 4 гэдэг нэгдүгээр хэлэт өгч хэрэгтэй байна. За хоёрдугаард ерөнхийдөө та бүхний саяны өгсөн мэдээллийг сонсч яхад иргэний үнэлэхээ хайж өргөдүүлдэг тохиолдол их олон байдаг тухай хэлж байна л да. Иргэд ч гэсэн хэлдэг. Жижиг байна, их гулгамтхай. За тиймээс бас энэ хайж өргөдүүлэх бас нөхцөл болдог мэдээж хэрэг хайн болгоомжгүй байдлаас болж байгаа байх л да. Тэгээ энэ бас нэг хүмүүсийн яриад байгаа амьдралаасаа урган гарсан зүйлийг хэлээд байна шүү дээ. Тэгэхээр энэ маань ямар хөө байдлаар ер нь өөрчлөгдөж юм. Тийм төсөөлөл нь байгаа юу гэдэг асуултыг хоёрдугаар тавьмаар байна. Тэгээ гол нь бол ер нь иргэний үнэлэхээ алдаа гэхэд бол энд бүх зүйл байгаа юм. Гэрийн хаяг, төрсөн он сар, тэгээ ер нь хаан төрсөн гэх бүх зүйл байгаа л да. Тэгээ энэ 12 тоо маань энэ хувь хүний мэдээллийн нууцлыг хэр хангасан ер нь ийм одоо тоо юм бэ? Ерөөсө 12 тоог сонгосны өчр нь юу юм? Ингээд сонсоход бол жоохон төвхтэй байгаа байхгүй юу? Цэжилхэд ч гэсэн 2 та нэмэгдчихэж байгаа. Заавал 12 байхыг бас учир шалтгааныг хэлж өгөөч. Дараа нь тодруулъя. Баярлалаа. За Нямбатар сайд гшиг Нямбатар сайд асуулт тавил. За саран гэрэл гшүүний энэ 12 оронтой дугаарыг яг бид одоо олгоогүй. Энэ бүр 2009 онд та бидэнд бүгдэнд нь олгогдсон. 2009 онд хурууны шинжилсэн хээний бүртгэл явагдаад Улсын их хурлын 2009 оны 100 дугаар тогтоол гараад энэний дагуу Монгол улсын 16 насанд хүрсэн хүн бүрийг хурууны хээний шинжилсэн бүртгэлд бүртгэх давтагдшгүй тэр биометрикийг хадгалж авах ийм ажил хийгч ихснээс хойш бүх иргэнд 12 оронтой дугаар өгөгдсөн. Тэр нь улсын бүртгэлийн мэдээллийн нэгдсэн санд хадгалагдж байсан. За сүүлд 18 онд улсын бүртгэлийн багц хууль батлагдахад хүүхэд төрмөгц олгодог болоод эхэлсэн. Ингээд Монгол улсын бүх иргэд үндсэндээ 12 оронтой дугаартай. Тэр 12 оронтой дугаар дээр тэр хүнтэй холбоотой одоо бүх мэдээлэл big data хэдийн одоо үүсэд бүрэлдээд бий болцсон. Тэр хүн төрд байгаа иргэнтэй холбоотой бүхэл мэдээлэл тэр одоо дугаар дээр ингээд хадгалагдана. Энэ дахин давтагдшгүй юм алгоритмтай ийм дугаар. За энийг ил болгоё. Энэ дээр янз бүрийн байдлаар хүүс газар нутаг төрсөн байршлын төр ерөөс огт тодорхойлогдох боломжгүй зүйл. За гадаадын иргэний эрхцүүлэн байдлын тухай хуулиар бид нар Монгол улсад албаны болон хувийн эргээр зорчин ирж байгаа гадаадын иргэдийг хилийн үзлэг шалгалтаар ороод штам дарагдахт нь хурууных нь хээг бүртгэж авангууд автоматар 13 оронтой тоо унаж байгаа. Тэгэхээр тэр хүн хизээ Монгол улсад орж ирсэн, хэний урилгаар ирсэн, ямар визний ангилалттай юм, ямар татвар төлсөн, магадгүй ямар зөрчил гаргасан гэдэг бас мэдээлэл гадаад иргэд төр ингэж бүрэлдээд явж байгаа. Тэгэхээр энэ бол нэгдүгээрт бид хувь хүний мэдээллийг хамгаалах хуулийнхаа хүрээнд хийгдсэн одоо хамгийн том дэвшилтэй ажил нэгэнт байсан мэдээллийг ийм нууцлал бүхэн 12 оронтой дугаараа ил гаргая, регистрийн дугаар, гэрийн хаяг зэргийг цахим одоо тэр санах хонд нь хадгалж хуулж өгөө гэсэн ийм агуулгаар хийж байгаа зүйлээ. Дээр нь нэмээд тоон гарын үсгээ давхар цахимд нь суулгаж өгнө гэсэн ийм зүйл ба. Тэгэхээр хүн иргэний үнэлгээ гээгдүүлс хаяга сольсон тохиолдолд дахин дахин иргэний үнэл авахгүй болж байгаа гэсэн үг. Хоёрдугаар бол гадаадад байдаг нөгөө энэ 12 оронтой дугаар бол Social Security Number гэсэн энэ агуулгаар цаашаа ашиглагдана. За, гуравдугаарт бидний нэг хэлэх гээд байгаа гол санаа бол ямар нэгэн байдлаар төсөв дээр хүндрэл үүсэхгүй жилд тэр нөгөө хайсан гээсэн 16 насанд хүрсэн, 25 насанд хүрсэн, 45 насанд хүрсэн хүмүүс иргэний үнэлгээ шинжилхэд жилд дунджаар 250 мянган орчим хүн шинээр иргэний үнэлэх авах юм нөхцөл байдал үүснэ. Энэ тохиолдолд нь энэ хуулийнхаа хэрэгжилтийг хангаад яваад байя. Энэ тодорхой үе шаттай хийгдээд бид нар 3-аас 4 жилийн дараа үндсэндээ шилжиж дуусна. Тэгэхээр бүх юм цахим иргэний үнэлэх, цахим иргэний үндэсний паспорт гэдэг энэ зарчим руугаа одоо сонгодог утгаараа шилжиж байгаа гэдгийг танд хэлье.
За наяа хоёр. Дүлэр сайхан. За, улсын бүртгэл дэлгэр сайхан асуулт нариулъя. За энэ иргэний үнэлэхний загвар тодорхойлтыг ер нь засгийн газар батлуулдаг. За бид нар энэ удаа ямар нэгэн загвар тодорхойлж өнг за гулгамтгай чанар гэдээ таарж байна. Энэ талаар бол бид нар огт өөрчлөлт оруулахгүй юм байна. Огт өөрчлөлт оруулахгүй. За ер нь дэлхийн нийтээр бид нар судалгаа хийгээд үзсэн энэ яг ийм одоо пластик ийм байдлаар хэрэглэдэг маш олон улсууд бол байдаг юм байлээ. За загвар тодорхойлолт оруулахгүйгээр бид нар энэ удаа зөвхөн бичвэр дээр л өөрчлөлт оруулах гэж байна. Нөгөө хаяг гэдэг регистрийн дугаар гэдэг энэний оронд л бүртгэлийн дугаар ороод арт тал дээр нь байж байгаа энэ хаягийн бичвэл байхгүй болох. Зөвхөн л ийм өөрчлөлт хийх. Тэгэхээр энэ дээр ямар нэгэн одоо зардал, ямар нэгэн өөр тустай ийм төсөв хөрөнгө бол огт хэрэггүй байхаар ингэж зохицуулж байгаа. За нэг зүйлийг бас би онцломоор байна. Бид нар одоо техник технологи хөгжөөд энэ чипний асуудал бас яригдана. Өөрөлдөл бид нар одоо тоон гарын үсгийгч үед юм ямар нэгэн байдлаар энэ чипэн дээрх мэдээллийг яаж унших вэ гэдэг асуулт. Энэ уншихтай холбоотойгоор хөрөн мөнгөний асуулт яригддаг. Өөрөлдөл иргэний үнэлхийг унших төхөөрөмж за үйлчлэгээ үед юм төрийн ямар нэгэн байгууллага байх шаардлага гарч байгаа. За бид нар холбогдох одоо яг тэр улсууд руу байгууллагууд руу харьцаад энэ чип өөрө дөрвөн төрөл үүд. Бид нар одоо яг чипний үед бол контакт гэдгийг хэрэглэдэг. Өөрөлдөл заавал уншуулдаг. А хоёр дахь нь илүү их мэдээлэл шаарддаг хабрид гэдэг. А гурав дахь нь аль алиг нь хэрэглэдэг буюу дуал интерфейс гэдэг. Тэгээд контракт лес гэдэг юм дөрвөн янз байдаг. Бид нар ямар нэгэн загвартаа өөрчлөлт оруулахгүйгээр зөвхөн энэ чипийг өөрчлөхөд энэ боломжууд нь нэмэгдэж явчих. Өөрөлдөл бид нар өчигдөр бас туршилт хийгээд үтсэн сонирхоод шууд гар утс руугаа иргэний үнэлгээ шууд гэж уншуулж болж байгаа. Зөвхөн чип өөрчлөснөөр. Тэгэхээр бид нар бол илүү загвар өөрчилж энтэй холбоотой зардал мөнгө нэмэхгүйгээр харин энэ дээр байж байгаа технологиудын сайжруулалт иргэдэд илүү одоо хүртээмжтэй болгоё гэдэг рүүгээ бодлого барьж явж байна. Жолооны үнэлгээтэй нийлүүлэх бас асуудлыг бид нар судлаад явж байгаа. Үндсэндээ төр өөртөө том мэдээлэл жолооны үед нийгмийн даатгал бүртгэлийн мэдээллүүдийг хадгалсан байна. Зөвхөн нөгөө түлхүүр мэдээлэл багт бид нар тухайн иргэний жолоо одоо барих эрхтэй юу гэдэг бас мэдэх энэ болцоо төрд бас үүсэж байгаа энэ санаа нөр үүсэж явж байгаа гэсэн. Ер нь бид нар цаашдаа энэ олон төрлийн ийм үнэлэх олон төрлийн зүйл хэрэглэхгүйгээр зөвхөн иргэний үнэлгээ ашиглаад бусад төрлийн мэдээллийн сан руу ордог, тэндээс мэдээлэл авч шалгадаг. А иргэн өөрөө бас бичигээрнтэй бидэ аваа явах энэ шаардлагыг бас илүү хариуцлагажуулж байгаа бас юм асуулаа. За гişүүд асуулт асууж хариулт авч